Сайн байцгаана уу үзэгчтэй. Библийн бичээс хэлэхдээ идүгээ итгэл, найдвар, хайр гурав үлддэг боловч хамгийн агуу нь хайр юм а гэж хэлсэн байдаг. Тэрхүү ертөнцийн эзний хувиршгүй хайраар таныг өрөөж энэ удаагийн дугаараа эхлүүлж байна. Уламжлалт ёсороо бид Монгол Хүн Байгуулгын зөвлөгч нартай хамтран нэвтрүүлгээ танд хүргэж байна. Энэ удаа бидэнд 25 настай нэгэн залуу хандаж цагтэл ичсэн байна. Тэгэд энэ залууд юу тохиолдоод биднээс зөвлөгөө авахыг хүссэн талаар цагтлаас нь дэлгэрэнгүй мэдцгээе. Сайн байцгаана уу? Танаа нэвтрүүлэгт загтал бичиж байгаадаа баяртай байна. Энэ нэвтрүүлгийн өнгөрсөн дугааруудыг үзээд би ч бас өөрт тохиолдсон асуудалтай зөвлөгөө авахыг хүслээ. Би одоо 25 настай. Нэг хувийн компанид ажилладаг. Хин ч намайг гаднаас мэн хараад муу хэлхээргүй жирийн л нэгэн залуу. Та бүхэн миний сонин зуршлыг сонсоод аль болох тус болох өөрт минь тохирсон зөвлөгөөг өгнө гэдэгт итгэж байна. Амьдрал гэдэг төмөр зам шиг урт. Харин хүн тэр төмөр зам дээр хурдлах галт тэрэг шиг. Би ит хурдланд тохих залуу насандаа хүмүүсийг гомдоож, өөрөө ч мэдэхгүй байгаа зан авраасаа болж ичиж, санаа зовж амьдрахыг хүсэхгүй байна. Би архтар суугаараа их муу авир гаргадаг зуршилтай хүн л дээ. Хамт байгаа хүндээ заавал агсам цогтой тавиад хэрүүл хийж, болохгүй бүхий л авир гаргадаг. Уг нь ийм байгаагүй ч амьдралын явцад нэг л мэтгэд ийм сонирм болчихсон байсан. Би хатуу арх уулгүй жаахан би буугаад сууж байсан ч нэг л мэтгэд цогтоод өөрийн ухаангийн болсон байдаг. Тэгээд өглөөний сэрэхтэй юу ч санахгүй бөөн хөрүүл ам хийгээд хүн амтан барьж аваад зодоод цохоод чадлынхаа хэрээр л тэр хавийг өснүүлсэн байснаа мэддэг. Найз охин минь надад чи цогтоод ойрч хашгирж байхдаа чиний нүд чинь нэг л биш шал өөр хүнийг шиг харж байдаг гэж надад хэлсэн. Би үнэхээр айж байна. Нэг өдөр хүн алаад ч юм уу эсвэл хүнд алуулсан байхыг үгүйсэхгүй. Хэдэн жилийн өмнө нэг залуутай танилцаад найзууд болоод энэ зовлонгоо яртал тэр ч бас яг надтай адилхан байсан. Тэгэхээр ийм хүмүүс маш олон байдаг юм шиг санагдсан. Мэдээж та бүхэн намайг тийм л юм бол яах гэж арх уудгийм бэ болооч гэхэл байх л да. Гэтэл би залуу хүн учраас ууж идэх найр надан байлгүй л яах вэ? Тэр болгонд өөрөөсөө айх нь хэцүү юм. Гэхдээ хаая гайгүй унтаад өгсөн ганц нэг үе байдаг л да. Гэхдээ л их овор. Би хаая нэг найзуудтайгаа уулзахаараа энэ бивиг уучхвал яах вэ? Гайгүй болов гэж бодож суудаг. Гэтэл одоо тасрах нь урд урдаасаа илүү хурдан болоод байна. Ердөө л ганц хоёр шил пив уугаад л тасраад юу ч санахгүй нөгөө үлдлээ дахиад л хийсэн байх юм. Манай өвөө залуудаа маш их агсан хүн байсан гэдэг. Тэгэхээр хүнд энэ байдал нь удамшдаг юм болов уу? Энэ өвчин ч байж болох юм. Би өөрийгөө сэтгэл санааны өвчтэй юм болов уу гэж бодох юм. Эсвэл нэг найзын маань хэлснээр надад муу ёр шүглсэн байхаач гэж бодох шиг. Би согцсон үедээ шал өөр хүн болдог гэсэн. Энэ муухай өвчин ч юм уу, зан авираасаа салмаар байна. Гэхдээ миний ойр дотны хүмүүс намайг энгийн үедээ ямар байдгийг мэддэг болохоор дандаа уучлаж ойлгодог. Тэр болгонд нь би маш их ойрлдог. Гэхдээ л үүнээс болоод олон сайн хүнийг гомдоож байсан болохоор надад маш их хэцүү байна. Би үнэхээр яах вэ? Танаа нэвтрүүлгийн хамт олноос чин сэтгэлээсээ зөвлөгөө өгсөж байна. Бидэнд хандаад өөрийн асуудлаа бичсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээ та бүхэн дээр бас ийм архины хамааралтай хүмүүс олон ирдэг байх тийм ээ. Тэр хүмүүст өгдөг зөвлөгөөгөө энэ залууд бас өгөөч ээ гэж та бүхнээс хүсэх байна. За тийм ээ. Бидэн дээр бас янз янзын хүмүүс ирдэг тийм ээ. Тэгээ архины асуудалтай хүмүүс бол нэлээд илбэг байдаг. Яг энэ залуугийн цагтлыг харж байхад бас энэ залуу маань
одоо хэдэн жил архиуж байгаа юм гэдэг ч юм уу, тийм ээ. Бас одоо сарда 7 өнөختө хэдэн ууд юм гэсэн тийм цагтэр бол тийм тодорхой зүйл бол алга байна, тийм ээ. Гэхдээ ерөнхийдөө цагтлыг харж хахад хэдэн жилийн өмнө найзтайгаа энэ зүйлээ ярилцсан, хуваалцсан гэдэг тийм зүйл гарч ирж байна. Тэгээд ингээд бодохоор энэ маань бас нэлээд хэдэн жил уудаг, уусан бололтой. Тэ ийм төхрөн л да. Гэхдээ ямар ч хэсэн бидэнд хандаад бас үнэхээр өөрийнхөө энэ байдлыг бас мэдээд тэмээ би ямар нэгэн байдлаар нэхэл биш байх гэдгийг мэдээд ингээд бидэнд л хандж байгаа нь бол үнэхээр сайн байна гэж хэлэх байна. За тэгээд энэ залууд бас өөрийгөө үнэн боддоор харсан үнэхээр бас давуу тал байна. Тэгээд өөрийгөө үнэн зөвөр харж бас дүгнэлт хийж надад асуудал байна гэдгээ ойлгож хүлээн зөвшөөрсөн хүн бол 50% эдгэрлээ л гэсэн үг байгаа. Чөлөөлөгдлөө л гэсэн үг байгаа. Тэгэхээр бийн залуу бас урамшуулмаар байна. Маш их хүсэл эрмэнзэл одоо энэ байдлаас гарыг гэсэн тэр үнээр одоо чармайлт байгааг харахтаа ийм хүмүүс бол айгүй тийм чөлөөлөгдөлтөд бэлэн битг. Тийм болохоор үнээр та бол үнээр чөлөөлөгднө энэ байдлаас үнээр гарч чаднаа гэж урамшуулж байна. А тийм энэ залуугийн хувьд бас нэг сайн зүйл нь самогийн хэлсэнээр одоо эдгэрхэд бэлэн тийм байна гэж. Тэгээд бас нэг зүйлийг хийх хэрэгтэй юм болов гэж. Тэр нь болохоор энэ хүний өөрөө өөрийгөө мэдэрч байгаа тэр байдал, сэтгэл мэдрэмж нь бол энэ эдгэрэх тэр шатрууга очсон байгаа. Харин одоо би яг ийм асуудалтай байна гэдэг бүр маш тодорхой ойлгоод мэрэгжлийн зөвлөгчөөс зөвлөгөө аваад тэгээд энэ талыг одоо даван туулахдаа илүү мэрэгжлийн хүнтэй хамтарч даван туулах хэрэгтэй. Тэгэхгүй бол өөртөө тулгарч байгаа энэ бэрхшээлийг хэд асуудал талаас нь юм уу одоо хараад тэгээд бас өөрийгөө голоод энэ байдалтай ингээд удаан байгаад тэгээд сүүл рүүгээ оо би ийм учраас ерөөсө гарах аргагүй юм байна гэсэн тийм одоо гутрал юм уу депресс тийм одоо зүйлд орох боломжтой. Энэ хүнд бол альбан ёсоор бүр өөрийгөө одоо жижиг бүлэг хэсэг дээр ч юм уу ярилцаад ингэж харуул энэ хүн эдгэрэх ихний үе шатна болон хамгийн гол нь энэ чухал байна. Үүнээс л одоо хүлэн зөвшөөрөхөөс л эдгэрлэх эхэлнэ гэж хэлнэ. Тий. Тэгээд архинаас хамааралтай хүмүүсийг ажиглаж байхад тийм ээ бас үе шаттай явж байгаа л да. Тэгээд ямар үе шаттай явах хэрэг эхлээд хүн бол зүгээр анх одоо арх ухтай тийм ээ зүгээр сонирхоод юм эсвэл одоо стрессээ тайлах гэж юм тийм ээ сэтгэлээ сэргийх гэж. А дараа нь бол байн байн одоо сэтгэлээ сэргийх гэж уудаг болно. Тэгснийхаа дараагаар яах вэ гэхээр одоо бүр илүү одоо нөгөө их уухыг хүссэн тийм ээ. За ингээ уухыг хүсэх тусам нөгөө ууж байгаа үед сэтгэлээ сэргийхээр ингээ ууж байгаа үед бол нөгөө хүн маань яадаг вэ гэхээр архиг их сайн даадаг. Тэгээ даадаг болохоор бүр илүү их ууж эхэлнэ. За ингэснийхээ дараагаар нөгөө хүн маань бүр ой санамж алдаж эхэлнэ. Тэгээ согтсон үедээ юу хийсэн, яаснаа мэдгүй, хүнд юу хийснээ мэдгүй тийм байдал төрн тийм ээ. За ингэнийхээ дараагаар яах вэ гэхээр нөгөө хүн маань ганцаараа хаа нэгтэй газар одоо бусдаас нууж архи уух тохиолдол гарч ирнэ тийм ээ. За бүр чаашлах юм бол яах вэ гэхээр одоо маргааш нь одоо ингээл арх усныхаа маргааш нь гимшээл одоо бусдад би одоо тахиж хийчих юм гэхгүй дахиад одоо би ийм алдаа гарахгүй ч гэдэг юм зүйлийг хэлнэ амлна. За тэгээ бүр чаашлах юм бол яах вэ гэхээр би одоо ерөөсөө энэ архнаас гармаар байна гэж хүснэ. А хүсээд тэр хүн гарч чадахгүй өөрийгөө хорж тэлч чадахгүй. А сүүл рүүгээ яах вэ гэхээр нөгөө маань бүр хитрхээ нөгөө ой санамжаа маш ихээр алдаж тэр нь бүр хүнд байдал болж эхэлнэ. За ингээд ирснийхаа дараагаар нөгөө хүн маань бүр сүулдэ яах вэ гэхээр одоо нөгөө их одоо өмнө архи уугаа даадаг байсан тийм ээ. Тэгвэл одоо бүр дөнгөж уугаал согтдөг болно тийм ээ. Тэгээд архиг маш бага уугаал тэгээд амархан нөгөө тасардаг гэж ярьдаг тийм ээ. Тийм байдалд хүрнэ. За тэгснийхээ дараагаар нөгөө хүн маань сүулдэ одоо бие махбод нь сулдаж доройтон тийм ээ. Дандаа л нөгөө архиэр бие махбодоо тижээж асаа уучраас хоол тижээлийн дутагдал тавтана би энэ сулдна. За тэгээд эглэг хоотоо илүү одоо юу гэх юм одоо гаж өвчлүүд бий болж эхэлнэ эргэтнүүдт нь тийм ээ. За тэгээ сүулдэ нөгөө хүн маань бүр сүулдэ яах вэ гэхээр өөрийгөө би одоо бүр хинт ч хэрэггүй тийм ээ би одоо хинт ч хэрэггүй юм тийм байна гэж эхэлнэ. Хиндэ үлийн хүн чинь тийм шүү дээ би бол архичин биш гэж эхэлнэ тийм ээ. Тэгэхээр энэ хүнийг харж хат одоо яг миний сайн хийснээс хараад тийм ээ сонсоод би яг аль шатанд нь явж гинэ гэдгийг бас олж харах хэрэгтэй л дээ тийм ээ. Би энэ хүнийг зүгээр яах вэ магадгүй л гэж хэлж гин би миний хувьд л тийм ээ нэг дун 50-аа явж байна уу даа гэж төсөөлж бодож гин. Гэхдээ би мэдээч яг өөрөөс нь тулж уул цаг байхаа учраас тийм ээ тэрийг бас сайн мэдхгүй байна.